Энэ нь доктор сүрээ. За доктор миний ажилсаж байна. Би жишээ софт режектний асуудлуудыг бүгдийг цэгцлээд засах дахиж софт режектүүдийг авахгүй байх үднээс зөндөө олон листүүдийг ячлаа. Нийт 26 юм шиг байна. Энийг нэг 2 юм 3 видеонд хуваагаад бичиж гэж бодож байна. Доктор миний ажилсаж байгаа. Тэгээд хараад ойлгох цааштай дараагийн дэмнүүд дээр алдаа гарахгүй явах юм гэнэ. Юм хэлээ. За хамгийн эхний энд дөр болохоор дандаа WordPress-ийн сүүлийн template-дээс ирджект авсан манай өөр юм практикаар олж авсан зүйлүүд байж байгаа. Тэгэхээр эднэрийг болохоор дахин дахин давтаад байна гэсэн үг. Мэддэг юм давтна гэдэг нь маш бодлог. За тэгэхээр хамгийн нэгдүгээр sanitize and escape all data гэж байна. Энэ яах вэ гэхээр за би энэ чинь бол жишээ нь юу Kubernetes project болгоод үүсгэсэн. Тэгэнгүүт escape-ийг л хийж байгаа л да. За ерөнхийдөө шууд project-ын дотроос hreference тэнцүү гэдэг ингэ тайгаад үзэх хэрэгтэй. Тэнгүүд энд хэвлэгдэж байгаа аа нут чи ерөөсөө ямар нэгэн байдлаар escape хийцэн байх хэрэгтэй гэсэн. За чинь энэ дээр л escape байхгүй юм тийм үү? За энэ байхгүй аа. Орчуулагдахгүй гэсэн. Уу орчуулагдахгүй ш. Энэ чинь зөвхөн энэ доллартад овсг шивлэхээр нөө дотроос нэг дандаа давхар скрипт хэрлээд хаагдах боломжтой гэж үзээд тэрийг энэ цэвэрлэх гээд байгаа хэрэг. Аюулгүй үднэс. Тэгэхээр юу гэсэн үг хүмүүс темплейт хийж явахдаа юу дуртайгаа яагаад WordPress-ийг эвдлээд серверийг эвдлээд зааварлахгүй бол темплейтэнс хамааралтай тэг зааварлахгүй бол темплейтэн дээр ийм стандарт тавьж ин л та. За тэгээд энэ escape нүүдийг бүгдийг яхах хэрэгтэй. За энэ admin URL гэдэг энэ WordPress-с цаанаас гарч иж байгаа функцүүд бол гайгүй зөөе. Permalink гэдэг бол гайгүй. А home URL гэдэг гэсэн тиймэрхүү юмнууд байдаг. За энэ бол маш их юм байна тийм ээ. Доош очиод харах юм бол за 124 юм байна гинэ. А тиймээ энийг зөв юу очи. PHP файлаас гайх юм бол багс чинь. Аман сэх би 102 гинэ. За тэнгууд юм юм static text хэвлэх ёстой ч юм уу ч юм уу гэл те. Top bar л яа. Тэгэхээр юм байж байгаа хөө. За нэгдүгээр асуудлууд байна. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр одоо энэ шиг энэ миний хэлжсэн маш зөв. Энэ home URL-ыг escape хийх ёстой байхгүй юу? Өөрөсөл юм. За entity home link гэж штэ top mod top link гэж энийг бас escape хийх ёстой. Гих мэтлэн бүх шаардлагатай энэ PHP-гээр хэвлэгдэж байгаа урлуудыг escape хийнэ. За, нэгдүгээр асуудал тавчхандаа юм. Энийг болохоор тогтгоо ойлгосон учраас засаад пүүшээ. За, нэгдүгээр видео ингээд өндөрлөө.